За өдөр минь. За өнөөдөр хэдүүлээ Одес хотоор аялцгаая гэсэн цуврал бичлэгийнхаа 1-р хэсгийг үцэсгэе. Тэгэхээр энэ Одес хот маань Украины нэг одоо далайн хар далайн иргэд дагуу оршдог аялагч үйлчлэлийн хот байгаа. Тэгээ бас худалдааны том бомбт хот байгаамаа. Тэгэхээр энийг би 4 жижигхэн цувралаар оруулна. Өнөөдөр эхнийх нь хэсгийг хэдүүлээ үцэж сонирхцгаая. За хэдүүлээ одоо Одессийн Дөөр Бүжгийн театр руу явцгааж гээ. Энэ бол Одессийн одоо Одесс байтхан, Украин байтхан, Европын том Европод томд ордог тийм Дөөр Бүжгийн театр баамаа. Тэгээд энийг хэдүүлээ гадна хэсгийн одоо цэцэрлэг хүрээлтэнтэй бүгднгийн үзэс сонирхцгаая. За одоо хэдүүлээ энэ пассаж гэж хэлдэг. За энэ болохоор энэ зочид буудал байгаа юм. Тэгээ зочид буудлынхаа гадна талд ийм одоо худалдааны гудамж гэмээр худалдааны талбай. А дээр үйд болох дан зэрэг энэ дэгтэлгүүр гэж нэрлдэг байсан билээ. Янз бүрийн худалдаа хэрэгэлдэг. А одоо болох дан зэрэг цэвэржүүлжтэй зориулсан. Тэгээ заримдаа одоо янз бүрийн юуны хүүхдүүдийн юу баяр янз бүрийн юм уу тэмдэглэдэг юм билээ. Нэг өсөндөө зочид буудлынх нь одоо гадна тална л гэсэн.
За одоо энд болохдоо зэрэг энэ Дюкийн хөшөө гэд ийм хөшөөтэй ийм талбай байдаг. Энэ Дюк болохдоо зэрэг Одессийн анхных нь губернатор одоо манайхаар бол хотын дарга хүн байгаамаа. За тэгээд энэ эргэн тойрно. За энэ талбай дээр бол мөнхийн жуулчд байдаг. Тэгээд доошогоо одоо Марскуй порт буюу порт руугаа ордог. За байнгын хүмүүс худамчны хөгжимчд бүжигчд байж идэг. Ийм талбай байгаамаа. За одоо энэ хэдүүлээ энэ талбар руу явж гин. Энэ бол хатан зэрэг Екатерина хатан хааны хөшөө байгаа. Тэгээ тэрний эргэн тойрны юу газар байна. Энэ бол хатан зэрэг Одесса хотыг үндсэн байгуулах зарлагт анх эхэлж гар усэд сурсан одоо энэ хатан хаан Екатерина. За тэгээ тэрнээс хойш Одесс хот маань одоо үүсгэн байгуулагдаж эхэлсэн түүхтэй юм блэ. Тэгээд бичсэн ба Екатерина 2 гэдэг. За одоо ингэ хэдүүлээ. Зүгээр л одоо барилга байшингуудын үсцгээе. За энэ хөөрхөн барилгыг харуулъя. Энэ бол тон зэрэг ханам барилга гэж хэлдэг. Яг зүгээр ингээд очиад харах юм бол зүгээр байшин байна. Зүгээр яг энийг ингээд өнцгийн нэг гой зүв болоод зургийг авах юм бол яг ингээд хан шиг харагддаг байшин байнамаа. За ингээд өнөөдөр хамтлагийг дуусгая. Одесс хот маань ерөнхийдөө ийм эртний барилга маш ихтэй их гоё үзэсгэлэнтэй хот байдаг. Тэгэхээр мэдээж энэ цаг сайхан болонгууд та нар маань энэ хотоор зугаалж тэр далайн ирэг дээр амрахыг хүсэе ёо. За баярлалаа.